Уран гамгийн хужир цумын төв дүүл ажиллагаа явуулдаг 70 жилийн эмчилгээ сувлгааны төвхтэн Алтан гатас судант хужирт аршин сувлыг үзэгч тавнд танилцуулж байна. Тус сувлын нэгэлжиндээ 500-аас 800 хүн хүлийн авах хүчин чадалтай жилийн дөрвөн улиралд тасралтгүй үйл ажиллагаа явуулдаг манай улсын хамгийн өндөр үр дүнтэй томхон сувлын нэг юм. Эмчилгээний тухайд дэлхийд ганцхан гэгдэх байгалийн үдэст ширхэггүй хар шавар болон 56 градусын халуун маршинаар гол эмчилгээг хийхин сацу. Физикэмжилгээ, биеийн тамир, хөдөлгөөний засал, усан эмчилгээ, эмэгтэйчүүдийн эмчилгээ, зүв төөнөр, сам сурвал, хордлого тайлах, хүчил төрөгчийн коктейл, иллиг барьа засал, утлаг болон агаар эмчилгээ, реки бясалгал зэрэг 30 гаруй төрлийн эми мус эмчилгээ хийж, зүрхний цэглэгэн бичлэг болон судсаар уншилж, ясны сэрэгжил тодорхойлдог юм. За эмчилгээ сувилгаанд бол нуруу нугас, порцелоз, эрматизмын гаралтай үйнүүдийн архаг үрвсэл, үе хоорондын яс сургалт, толгуур эрхтнүүдийн өвчнүүд дотроос нуруу нугасны хагалгааны дараах байдал, ясны хугалтын дараах бороожилт удаашрсан үе, за үе мөчний архаг үрвслүүд, за ходоод нарийн бүдүүн гидсний архаг үрвслүүд, үргүүдл, анхдагч болон хоёрдагч үргүүдл, за хүүхдэд бол төрөлхийн түнхний моторлууд, төвний үлдцүүд, ийм өвчнүүдийг эмчлэхээс гадна арьсны өвчнүүд эмчилдэг. За өөрчлөөчч маань жил болгон сэтгэл өндөр боцдог. Нурууны бэлтэлтэй нугас авчигдсан хүмүүс өндөр үнэтэй эмтариа, хүн тагалгаа хийлгүүгээр бүрэн эдгэрч хүүхэд төрүүлэх боломжгүй эмэгтэйчүүд хүртэл үр хүүхэдтэй болсон гэд хужиртын эрдэс уйлэг ихтэй аршаан шаврын ангах хувцсыг дурдаад баршгүй юм. Би 70 хэдэн оноос энэ сувилтын газарт амарч эмчлүүлгүүд цуглуулж байна. Эхний үедүүд би яхаагаар мэдрэлийн талын тийм өвчтэй байсан. Тэгэхээр энд өвчнийг одоо эмчлүүлэхийн тулд энд ирээ тэгээ аршаан дэх ордог байсан. Тэгээд үүний үр дүнд бол миний энэ өвчин бол эдгэрч одоо миний бие сайжирсан. Ер нь жилээс жилдүүл эдний үйлчлэгээ, сувилал энэ юм бол сайжирч байгаа. Энэнтэй би сэтгэл дүүр явдаг юм байгаа. Ужир даршин сувилын үйлчлүүлэгчдийнхээ ая духтай амар чимжлүүлэгт нөөцөл боломжийг бүрэн хангасан өөрингөсөн үйлчлэгэний стандартыг мөрдөн ажилладаг. Тухайлбал сувилын нарийн тогтсон цагийн хуварын үр дүнд үйлчлүүлэгчд ялангуяа өндөр настай хүмүүс эмчилгээнд очирлох асуудал байдаггүй. Мөн сувилүүлэгчдийн байр эмчилгээний хэсэгтэйгээ түнэлэр шууд холбогдсон учраас аль жилдрэлд ирсэн эмчилгээний гам алдах гэх мэт бэрхшээл гардаг байна. Тэс сувилж амранга Эрдэнзуу, Төвхөн хийд, Улаан зүтгэлэн зэрэг байгалийн болон түүх соёлын дурсал газруудыг үзэж чөлөөт цагаа сонирхолтой хөгжилтөнд өрүүлэх олон хөтөлбөрүүдтэй. Үлэгчтэй амжилгээ сувилгааны ариун баялаг туршлагатай. Хужирт аршаан сувилаар үйлчлүүлэх бол илгээх бичгээ Улаанбаатар хотх төлөөлөгчийн газруулан аймаг дүүргийн өрхийн эмнэлгээс эсвэл хужирт цэгийн сайтаас датан авч өрхийн эмчээрээ бөглүүлэн ирээрэй. Тус сувил нь магадлан итгэмжлэгдсэн тул тэтгэврийн болон группийн хүмүүс халамжаас хөнгөлөлдөх боломжтой ба. Үүний хувьд өрөөний зэрэглийн дагуу хоногийн 25-аас 40 мянган төгрөгийн үнэтэй байдаг. Уг нь эмчилгээ сувилгаа, хоол гэд бүх үйлчлэгээ багтсан байдаг. Хужирт аршаан сувиллаа танд хамгийн чанартай эмчилгээ, амттай хоол, соёлтой үйлчлэгээ үйлчлэх болно. Та хужир даршин сувлалд жилдээ нэг удаа амраарай.